юу байсан манаха ингээд өнөөдөр юмшлэр бүгдээрээ CS:GO-ийн Crox-ийн хийсэн нөгөө клипүүд бичлэгүүдийг reaction хийх болно. Ингээд бүгдээрээ reaction эхлүүлцгээе. За энд бүгдээрээ бичлэгээ үзэж эхэлцгээе. Энэ нь одоо ингээд нөгөө Crox-ийн CS:GO-ийн клип топ 20-т нь байна. За ингээд үзцгээе. Мэдээж HT үзнэ. Окей, let's do it. Хэрвээ та мөрөөдлөөс өнгөө нэх бөгөөд та хоцсон скинээ заран марк тас нь өөрийн хүссэн скинээ сонгож авах боломжтой. Opnet case дотор таны хоцсон айтмууд байх бөгөөд та тэрхүү айтмуудаа зараа марк тас нь өөрийн хүссэн скин авах боломжтой. Steam аккаунтаас хэрхэн айтмууд deposit хийх вэ гэхээр add funds руу ороод skin for pay-л ороод өөрийнхөө дотоод болон CS:GO айтмуудаа deposit хийн зарж болно. Окей, my man. Аа, энэ сайтын дээр бол ERK буутай тоглож байгаа суудсан байж байгаа. Я ERK ахын дээр нөө simple хийсэн. Боломжтой. За яла байх гэсэн мэдээлэл өгсөн. За ERK-ийн хувьд энэ чи байрлалын хувьд бол тундааг уу болоод ороод ирсэн. За энэ чинээс бомбны тэглэх чимээгээр л гарч ирээд за энэ ERK-ийн яг нөгөө тайлуугийн хийдэг юм байдаг. Яг тэр л гарч ирлээ дээ. Хоёрыг гүн гасан. За 3 эсрэг 1 сүүлийн тоглогч зилхэн. За ERK. ERK-ийн дээр нөгөө нэг Star Ladder-ийн Asia Miner дээр нэг гарч ирдэг тоглолтын дээр яг тайлуугийн эсрэг ингэ суудсан байдаг. Бомб гэх юм шиг унгаж ирсэн дээ. G13 август 5-нд тоглолт ирсэн. Make some noise. Roger. Nice. Тэр Мотап. Оо, чи сон хатаф ичдэг наас. Айзи. Мастер сорч авсан шүү дээ. Амс сабаа хол сурч. Мастер. Флаш флаш шорт урч. Флаш флаш. Hot of die. Ише. А ро тавлаа флаш хийч. За. Оо. Айцаах юм бас мэдрэмж амар шээ. Хаана байгааг нь. Ямар гой флаш ч жооч ээ. Аа. Би яг гол хактай шүү. Уу. Сайн дээ. Хоёр флаш нь. Оо, ин би эштэ өвэ. А. Би эштэ. Дахиад үтцгээ. Флаш. Тэгээ 2 флаш нь. На камер зүгээр жиж. Дуусалтаа чиш. Итсо. The fuck? The fuck? Оо! Ийш яаж ортол мэдхгүй юм дээрсэн. Йоо. Йоо. Оо! Аа, клип а. Я. Nice shot, bro. Curix. Is this matchmaking? Okay. Ooh. Nice shot. Boom. Master. Nice shot, brother. Ой, би дахиад ээ наа. Ус мус яа. За чиич. Өөр ингэж нэг харахаа тэгээ. За за. За таш нэг таш. Энэ томаа мэн. Яа хуу. Яа хуу. Ой, митис багтахгүй юу?
Ace clutch, clutch. Oh, in хөл нь харт. Man мэдсэн ш та да. Яа, man мэдсэн ш та. Гарын mask memory гэж үүдэг. Тэрийг байнг юм халаалттай байлгаад байдаг. Тим шийдлийг бол mask memory гэдэг. Сайн ч гэсэн одоо тэр hashtag онгөр байгаа smoke дунд байж байгаа. Ер нь добуу тэр камер очих юм бол та бүхэн smoke гэсэн одоо тэр long тэр байгаа smoke дунд байж байгаа. Ер нь добуу тэр камер очих юм бол та бүхэн smoke. One tap. Эхгийн байрлал сумнууд бол нэгс явж өгч байгаа. Яг тэр нөгөө бомб кросслох гэсэн бомбыг бариад авах юм. За нинжа боксер хүү! Кросслох гэсэн бомбыг бариад авах юм. Скор. За нинжа боксер хүү! Амар тахтдаг шүү. Нитер анга хоёр нэг шугамд орцсон. За сүлд скор контрол хоёрын үед гэх юм бол хоёул овлаан. За энэ хүлийн янзын utility бол хангалттай байна да. Молли ч байна, смок ч байна, флаш ч байна, гранат ч байна. За би энэ дэ боо шидэж өгсөн. Боо хүү скор дахиад 2-ыг нь гасан скор. Йоо! Яй за скор ис. Ямар амар. Нүүдэл нь дандаа давхартаад байдаг шүү. Түрүүний яа, нинжа нагийн 2 амар давхардаг. Дууд ийг ч зүгээр 2-2-оор нь зэгсүүлж байгаа гал хамгийн сүүлийн тоглогч дээр нэгний эсрэг нэг үлдэж байгаа давчлаа. Йоо, ин би эш. За чи эч. The fuck. Миний тод гатар ти ваач мэ дөрийн ва дүрэд я. Томас сонсооч. За. Марч мэ хэн цо. Дуу сонсооч. Мэ дөрийн ва дүрэд я. Чиний бурхан төгс серванд дээр Эп хоёр таат. Оо фу фу. Сэно. Сэно. Маш олон юу гэсэн юм ийггүй бол болохоо байлаа. Яг уудах юм бол тэгэл өөртөө цагандаа баригдаад хэлнэ. За, моли тэр ситэр үсэрч юу за эхний буудалтаа алдсан зилг. За, эркэг үсэрч бол бүүстэр өнөө. Оо, дабл ки. Эркэ гараад ирсэн зүрх. Эркэ зурж гарч ирэнгүүт 2 гүн гасан. За, нийлээ удаан цаан зүрх амар болчих. Яа, найс. Эрхэ болоод ирсэн гарч ирэхгүй тийм нэлээд удаан байла. Тэгж байгаа яг л кросс хайр дээр байгаа. За, нэг флаш ороод ирсэн. Нээс. Нээс трүгэл. Нээс. Яа, байсангүй. Найн тийч зүглээд мөн гасан. За, нээс уугнаа уугнаа. Найс трай. Ямар амар бодо. Квад килл хийж байна. СЧ-гээр зүгээр мэдэрсэн. Спрей хийж штэ. За, дөрвөн хэсэгний дахиад үтсэн. Нээс энэ ч ганцаараа. Гол 1, түнэл 2. За, эхний тоглолтогч ямар ч үсэн, ямар бай болоод байгаа ч. За, тэгээд голоор очиж ирсэн нэг хүн байгаа учраас түнэлээс бас ирж магадгүй гэдэг сенсийг ямар ч үсэн өөрөө авсан. За, хөлийн жимээ сонсгдсон. Толгой харагдчих бай. Ямар гоё юм бэ. Ганцаараа бийг хамгаалчлаа шүү дээ ерөөсөө. 3 эсрэг 1. Баяраас нэг баг гарах нь бол угаасаа ойлгомжтой те. Явх нь бол ойлгомжтой. Түрүүн бид нэр ярьчихсан. Тэгээд очиж байгаа баг маань амжилт үзүүлэх нь хамгийн чухал байгаа. Хастек ямар амар буутчих ба. Шортоос гарч ирэл зүгээр. Оо shit. Хот shit. Үзэж байгаа хүмүүс ихтэй нэг авчигнуулж байна. Стека. Ся 2 АК-тай гараад ирсэн юм байна. Ээ хүл алдчих юм аа. Оо хүл алдчихлоо. За бүр дээрээс нь толгоон дээр нэйд ороод ирлээ. Оо тэгээд Элка бүр гүт. За сая уул үу тэнд дахиад толгой унлаа. 6 HP дээр болсон. Юу өсө
хүний бараа хараагүй байж байгаа л бүр нэлээ дамеж аваад энэ да. За энэ яа ямар юм. За энэ Can be peace clear. Peace clear. Copy, copy. Oh no! No! Би шалгаагүй юм уу? Та шалгаагүй, дош харцсан аа. Би догсхийг шалгаагүй юм уу? Мич хэч хэлбэр таарчих болов. Easy kill. Easiest kill of my life. 3, 2, 1, 0. Аа, цац. Тэ, бите. Бас тэ залуучууда. Оо! Элонг, элонг. Хоёр өнө гэж би яаж битгий? Хоёр өнө гэж би яаж битгий? За за, окей. За за. За ингээд өнөөдрийн бичлэг энэхүү дууслаа. Ингээд дараагийн бичлэгээр ингээд нөгөө Crocs-ийн үзик клипнүүдээс доор линкэнд үлтэйгээрээ. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцаа. Баярлаа. Баярлаа. Баяртай. Тэгээд хэрв бичлэг таалагдсан бол subscribe болон like дээр хамтын мартаарай. Өмнөний Instagram-ыг, Манзуулын Instagram-ыг даарай. За ингээд дараагийн стример бол стрим эсвэл бүр цааш хийж байна. За ингээд дараагийн бичлэгээр уулзцаа. Баяртай залгсаа.